Амар амгалангийн бурхан та бүхэнтэй хамт байг. За би Нехемиа намсаа дахин уншиж өгье. За 6-гийн 2-6 уншъя. Санбалат Гашам нар надад загт хэлгэн ирнэ үү? Ононгийн талд Хеформд бүгдээрээ уулзцгаая гэв. Гэвч тэд надад хор хүрэхэд төлөвлөж байсан. Тиймээс би тэд рүү авч элч нарыг илгээж би агуу ажил хийж байгаа бөгөөд очиж чадахгүй. Би үнийг орхиж та нар руу очих хооронд энэ ажлыг зогсоох хэрэг юу байна вэ гэж хэлүүлв. Тэд надад энэ мэтээ 4 удаа загт хэлгээсэн бөгөөд би тэдэнд нөгөө л хариугаа өгөв. Тэгэхэд Санбалат ийм байдлаар 5 дахь удаага өөрийн зарцаа илгээсэн бөгөөд түүний гарт битүүмжлээгүй загтал байв. Тэнд бичсэн чи болон эдүүчүүд бослог гаргахаар төлөвлөж байгаа. Тиймээс та нар хэрмийг сэргээн босгож байна гэж үндэстнүүдийн тунд яригдаж байна. Гишмууч үнийг хэлж байна. Энэ мэдээллийн дагуу бол чи тэдний хаан болох нь гин гэжээ. Ингээд энэ хүнийг гүтгэж байгаа Нехемияг. Тэгэхээр энэ уулзъя гэдээ аль болох ажлыг хойшлуулах гэж оролдож байгаа. Тэгэхдээ хор хүрэх гэж оролдож байсан гэдэг Нехемия өөрөө мэдчихэж байгаа. Тэгээ үгүй ээ би энэ ажлаа хойшлуулахгүй гэж хэлсэн боловч тэр гүтгэлэнд орж байгаа Нехемия. Тэгэхээр таны гүтгэлэнд орж хичнээн сайн ажил хийжсэн ч гэсэн ингэж хорсож ард нь ажлуудыг зогсоож удаашруулах гэж оролддог хүмүүс байдаг байх нь. Тэгээ 6-гийн 10-13 уншъя. Тэгээ би гэрт хоригдсон Мехатабелын хүү Далиагийн хүү Шимагийн байшинд ороход тэр Бурхны өргөөнд сүм дотор уулзцгаая. Сүмийн хаалгуудыг нь та учир нь тэд чамайг алах гэж байна. Тэд чамайг алахаар шүн ирнэ гэв. Гэвч би начиг хүн зүгтаах гэж юу? Начиг нэг нь амиа аврахаар сүм рүү орж чадах уу? Би орохгүй гэж хэлв. Тэгэхэд Бурхан үнэхээр түүнийг илгээгээгүй. Харин Тобиа Санбалатаар түүнийг хөсөлсөн учраас тэр миний эсрэг иш үзүүлсэн гэдгийг би ухаарсан. Би айж түүнчлэн нүгэл үүлж тэгсээр тэд намайг буруутгаж чадах муу мэдээллийг олж авахар тэр хүнийг хөлсөлсөн юм а гэж. Тэгэхээр тэр ч байтугай бүр хүн хөлсөлж тэр хүнийг айлгаж чичрээх гэж аль болох яадаг байна. Бүр иш үзүүлэг хийлгсэн байна те буруу иш үзүүлэг хийлгсэн байна хүнээр. Тэр хүний хөлсөөр ч юм уу хүний Бурхны үгээр хэлэхгүй иш үзүүлэг бол худлаа иш үзүүлэг байдаг. Иш үзүүлэг гэдэг бол Бурхнаас ирсэн үгийг хэлдэг. Тэр Бурхнаас ирээгүй гэдгийг энэ хүн мэдээд би яахгүй байна. Би тэр сүмд орж нуугдахгүй гэж хэлсэн байна. Үүнийхээ ачаар яасан байна гэх мэ? Аврагдсан байна бас. Ялгсан байна. Тэгэхээр хаанаас хин ямар нэг юм ярихад тэр нь хаанаас вэ гэдгийг байнга ялах хэрэгтэй. Бас л энэ хүнийг яг гэж хордлох гэж оролцсон байна. Тэгэхээр Бурхны ажлыг хийж явах үед ийм гүтгэлэг явцгүй ажлууд бас болох магадлалтай. Намайг хүртэл нэг 500 сая төгрөг өгөөд мөнгө өгөөд муулуулад тэгээд муусан хүмүүс нь нийлж байгаа бүр муулаад ажил албан тушаалын төлөө тэгжсэн тал байдаг. Тэглээгээд би ажиллаа хийсээр л байсан. Тэгтээ тэр мэдээж амархан биш хэцүү шттэ. Хин нэг нь тэгэл гүтгээл цонигоор нэг бичээд байвал тийм сайхан биш. За Нехемия 7-гийн 1-2 уншъя. Хэрмийг сэргээн босгож би хаалуудыг байрлуулж хаалгачд дуучид левачууд томлогсон дараа би өөрийн дүү Хананы ба цайзын жанжин Хананыг Иерусалимыг хариуцуулахаар тавив. Учир нь тэр итгэмжт хүн бөгөөд бусад олон хүмүүсээс илүүгээр Бурхнаас эмээдэг хүн байв гэж. Тэгэхээр нөгөө талд Нехемиягийн талд бас олон хүмүүс байсан. Тэгэд бас тэр удирдагчийг хүн тавьсан байна. Ялангуяа тийм тавихтаа ямар хүнийг тавьсан бэхээр эзнээс эмээдэг хүн. Зөвхөн тэр зөвхт итгэмжт байхаас гадна эзнээс эмээдэг хүн бол яг үлээ. Янз бүрийн буруунууд хийхгүй үргэлжийн зөвхт байж чаддаг баг. Тэгэхээр энэ дээр бас онцгойлон Нехемиягийн ажил дээр хүмүүс хадаа болохоос гадна Нехемияд бас өчнөө ачаалууд байсан байгаа. Жишээлбэл Нехемия тэр олон хүмүүсийг хоол унтыг даах асуудал бас байсан. Тэгээд бас тухайн үед нь бас эдийн засаг хэцүү нөгөө зөвхөн хан хэрэг нурхаас гадна санхүү мөнгнөөс асуудлаас болоод бүгдээрээ яасан байгаа. Өөртөөхөө ах дүүсийг мөнгө хүлж оронд нь мөнгө өгөхгүй болохоор барьцаанд нь ах トゥ хамаацаад нэг ч юм аавах тийм ажлууд гарч ирсэн байгаа. Энийг зохицуулах ажлыг Нехемия бас бүр хийж ирсэн байгаа. Туулалдж ирсэн байгаа. Дээр нь янз бүрээр хилүүлж ирсэн байгаа. Тэгээд бас өөртөөхөө дотор байгаа асуудлыг зохицуулах ажлыг Нехемия хийж ирсэн байгаа. Тэгээд энэ үедээ тухайн үед ингэж ярьж байгаа. Би өөртөө зөвшөөд сурчмууд ба захирчдыг зэмлэн тэдэнд та нар бүгд өөртөөхөө ах トゥ эс мөнгө хүлхийг чадаж байна гэв. Тэгээ би тэдний эсрэг чуулганыг цуглуулв. Би дахин хэлв. Та нарын хийж буй зүйл чинь сайн юм биш ээ. Та нар бидний дайсуудын болон үндэстнүүдийн зэмлэлээс болж Бурхны айд дотор явахгүй гэж юу? Харин миний өмнө байсан урдын захирчид ард түмэнд ачаа өргүүлж
40 мянган шекелээс гадна тэднээс таалах дарс авч байсан. Зарснаар нь хүртэл ард түмнийг ноёлж байжээ. Харин би бурхнаас имээсэн учир тийм үйлцэнгүй. Мөн би энэ хэрмийн ажил бүх хүчээ шахуун оролцсон. Бид ямар ч газар худалдаж аваагүй бөгөөд миний бүх зарцаар тэнд ажиллахаар цугласан. Түүнээс гадна бидний эргэн тойронд байсан үндэстнүүдээс бид рүү ирснээс гадна 150 идэвчид болон захирагчид миний ширээнд хоолдог байв. Өдөр бүр нэг өвхөр 6 шилдэг хон төхөөрч байсан төдийгүй надад мөн шувуудыг бэлтгэдэг байв. 10 хоногт нэг удаа бүх төрлийн дарсыг илбэлбгээр өгч байв. Гэсэн ч энэ бүхэн би захирагчдын хүнсний ногдлыг шаардаж байгаагүй. Учир нь энэ ард түмний дээрх боолчлол нь хүнд байв. Бурхан минь энэ ард түмний төлөө хийсэн бүхний минь дагуу сайн сайхны төлөө намайг санаач гэж эзэнд хэлж. Тэр энэ Нехемия 5:7, 9, 15-аас 19 дэх ишлүүдийг уншлаа сая би. Тэгэхээр одоо Нехемиятай хийж байгаа ажил харахад маш их ачаалттай хүн ажиллаж байсан байгаа. Зөвхөн хан нэрэн босох гэж яасан. Дээрээс нь дайсантай, дээрээс нь гүтгэлэгтэй. Тэгээд нэг талдаа сэлэн банк зүгээстэй. Дээрээс нь дурдахгүй дотроо бас хагаралтай. Тэгээд яхад энэ олон 150 хүнийг өдөр болгон яасан байна. Хооллож исэн байна. Гэхдээ бас ард түмнээс говчуур авахгүй хийжсэн байна. Тэгэхээр энэ бүгдийг үнэхээр эзний нэгүслэр хийжсэн байгаа. Тэгэхээр бид нар эзний одоо ажлыг хийж явахдаа ер нь одоо маш их юм дайн тэмцлээс гадна мэрэгүү ухаантай олон асуудлуудыг зохицуулах шаардлагатай болдог байна. Тэгээ үүндээ битгий сэтгэл утраараа тэгээд зоригжоод эзэнтэй хамт бүгдийг хийж чадна гэд яваараа гэж үнээр хэлмээр байна. Тэгээд бас эзэн дотор амарч байгаараа эзнэр өөрийгөө зоригжуулж байгаараа гэж хэлж байна.